байцгаана уу? Би санхүү эдийн засгийн их сургуулийн маркетингийн 4-р курсын оюутан Инх байна. Би digital content чиглэлээр ажиллах сонирхолтой. Миний хувьд суралцах хугацаанд маркетингийн менежмент, брендинг менежмент, онлайн зар сурталчилгаа, бүтээлч зар сурталчилгаа болон үйлдвэрлэл, зар сурталчилгааны стратеги, хэрэглэгчийн зан төлөв, график дизайн гэх мэт олон мэргэжлийн хичээлүүдийг судалсан. Манай сургууль нь хичээлийн зохион байгуулалтыг аль болох бизнесийн бодит орчинд практик байдлаар ойлгох, туршиж үзэх, хийсэн бүтээсэн зүйл нь амьдрал дээр хэрэгжих, олонд илүү танигдах, өөрийн бүтээлтэй бий болох гэсэн олон давуу талтай байдаг. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Удуул гэдэг. За, би санхүү эдийн засгийн их сургуулийг 2019 онд төгссөн. Одоо харин Mobicom корпорацийн дижитал бизнесийн албанд ажиллаж байна. Та энэхүү мэргэжлийг сонгосноор дараах ур чадваруудыг эзэмших болно. Шинийг эрэлхийлэх, бүтээл сэтгэлгээ болон хандлага, төрөл бүрийн контент бүтээх, мөн идэвхжүүлэлтийн төлөвлөгөө боловсруулж түүнийгээ үнэлэн үр дүнгээ гаргах.